Өнгөрсөн Баасан гарагийн засгийн газрын хуралдаанаар Монгол Улсын балан хамгаалах бодлогын үндсийг батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хийлэлцээд зарчмын хувьд дэмжиж засгийн газрын гишүүдээс гаргасан саналыг тусган Улсын хурал өргөн мэдүүлгээр тогтлоо. Мөн засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хүүхдийн төлөө үндэснээ газрын харьяа хүүхдийн хөгжил хамгааллын төвийг татан буулгаж бүтэц оронтой үндсэн болон эргэлтийн хөрөнгө төсвийн хамт хүүхдийн төлөө үндэсний газрын харьяа хүүхэд гэр бүлийн хөгжлийн өнөр бүл төв шилжүүллээ. Монголын үйлдвэрчний эвлэлийн хорооноос Улсын хурлын дарга энх болдод хандан шатхуун өргөн эргэлээний бараа бүтээгдэхүүн орон сууцны үнийн өсөлтийг хязгаарлах, үүнийг зохицуулахын тулд үн бүрдэлтийн тухай хуулийн төслийг хэлэлцэн батлах, эдийн засагт тулгарсан хүндрэлийг даван туулах арга замыг тусгасан тусгайлсан хөтөлбөр боловсруулах зэрэг 20 орчим шаардлага тавьж албан бичиг явуулжээ. Засгийн газрын хуралдаанаар Дорноговь, Хинтээ, Сүхбаатар аймгийн нутаг дэвсгэрт гарсан мал амьтны гоцгой алдуурт шүлхийн өвчний голомтыг устгаж халдвартын тархал зогссон тул Сүхбаатар аймгийн Дарга анх Наран онгон, Баян дэлгэрэх Төвшин ширээ, Хинтээ аймгийн Галшаар, Дорноговь аймгийн Алтан ширээ дэлгэрэх сумын нутаг тогтоосон Хүл хорой цээрийн дэглэм, мөн Сүхбаатар аймгийн Асгад халзан Уул Баян Мөнх хаан, Хинтээ аймгийн Баян Хутаг Баян Мөнх, Дэлгэр хаан Дорноговь аймгийн Өргөн, Сайхан Дулаан зэрэг сумдад тогтоосон хязгаарлалтын дэглэм болон тус аймагуудын төрийн захиргааны болон бүх шатны албан байгууллага аж ахуйн нэгжүүдээс гамшигаас хамгаалах өндөржүүлсэн бэлгийн байдлын зэргийг цуцаллаа. Засгийн газрын 11 төвд өнгөрсөн 3 дугаар сарын 27-оос энэ сарын 4-ний хүртэл 823 иргэн холбогдож санал хүсэлт гомдол талархал шүүмжлэл өргөдөл ирүүлсэн байна. Үүн дотроос иргэдийн ихэнх нь мэрэгжил сургалтын үндэсний төвийн суралцагчдын тэтгэмж 190 мянган төгрөгнөөс сургалт явуулж байгаа газрууд нь эрүүл мэндийн даатгал, нийгмийн даатгал, хүн амын орлогын албан доторыг суудгаж байна гэсэн гомдол цөөнгөө ирсэн байна. Үндэсний мэрэгжилтэй ажилтан бэлтгэн хөтөлбөрт хамрагдан суралцаж байгаа иргэдэд сарын тэтгэлэг хоолнд нь зориулж 190 мянган төгрөгийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих газраас олгож байгаа бөгөөд холбогдох хууль тогтоомжийн дагуу энэ зарлаас нийгмийн даатгал шимтгэл болон бусад шимтгэл тооцож авахгүй гэсэн хариуг хөдөлмөрийн яамнаас өглөө. Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас энэ сарын 4-өөс эхлэн бүх нийтийн цэвэрлэгийг амралтын өдрүүдэд хийж байхыг нийслэлчүүдэд уриалсан. Энэхүү уриалгын салхийг хагалж хөгжин мужгийн коллеж багш оюутнууд өнгөрсөн бям гараг цэвэрлэгээ эхлүүлсэн байна. Зуны олимпийн анх дугаар наадам Апийн хотноо нээлттэй хийж анхны олимпийн галт бамбар бадамсан өдөр өчигдөр тохиож энэ өдрийг нэгдсэн үндэсний байгууллагаас олон улсын спортын өдөр болгон зарласнаар өчигдөр дэлхийн нийтээр цэгэр гарагийн өнцөг булан бүрт спортын баярыг тэмдэглэж өнгөрүүллээ.